Шаргачин гахай жилийн сар шинийн баярыг тохиолдуулан цагаан сар 2019 үцгэлэн худалдаа сансрын E-март худалдааны төвийн 6 дугаар давхарт явагдаж байна. Автомашины зогсоол дулаан 5 дугаар орчинд худалдаагаа хийхийг импортлогч болон үндэсний үйлдвэрлэгч ажихуй нэгж иргэд та бүхнийг урьж байна. Үцгэлэн худалдаа 1-р сарын 10-аас 2-р сарын 4-ний өдрүүдэд зохион байгуулагдана.